Хурлыг одоо хуралдуулах эрх зүйн чадамжгүй энэ учраас энэ одоо 24 зарлж байгаа хурлыг хоригдсан Баян зүрх дүүргийн шүүгчийн захирамж гарсан. Тэр захирамж нь хэзээ гарсан, ямар тооттой юм, юу гэсэн үүсгтэй юм гэдгийг гурван видео байгаа шүү. Ихэн заавал хэрэгтэйг бол над руу ярьж байгаа авчаарай за. Босд нь бол би тараагаа өгчлөө шүү дээ тийм. Төмрөө ханаа ашаа сууч. Хүмүүсийн нэрсийг өгч гинэ. Эцэг байх. Танилцуулж нь л да. Гамбал танаа. Ишаараа сууч. Сууч ингээ сууч. Өнөө гадаж юм. Яг явчих яг цагтаа л ихнэ. Хоёр минут дутуу байна. За яг хоёроо суугаас. Эдгэрсэн цаанаа баах ажилтаа өсөж явах гэдэг. Төрөж танилцуулж одоо эхэлчих. За өнөөдрийн хөвлийн сайн байцгаана. Сайн байцгаана. Өнөөдрийн хөвлийн хоол өөрөөр танилцуулаад хийж байгаа асуудал бол одоо үндэсний бүхэн холбоо 3 сарын 24-нд одоо ээлж ихий холбоо хийж байгаа. Дахиад энэ тодорцсон үед одоо хөвлийн хоол хийж байгаа. Ер нь бол яг үүндээ энэ бүхэн холбоо нь ямар ч одоо хоолыг хэрэгжүүлэх чадамжгүй. Тэр нь 3 шатны шүүхээр нотлогдсон. Тэгээд зэстийн зөвлөлөөс албан ёсны одоо манай зэстийн зөвлөлийн дараа энэ хажууд байж Хөрлөбаатарах бол ямар ч хурал зарлаагүй. Хурал зарлах хэрэгтэй хүн нь бол яг энэ Хөрлөбаатарах өөрөө байгаа. Миний бие бол үндэсний бүхэн холбооны гүйцэтгэх захирлаар бол үүрэг хүлээж ажиллаж байгаа. Өнөөдрийн хурал дээр бол одоо манай үндэсний бүхэн холбооны зэстийн зөвлөлийн дараа Хөрлөбаатарах Хинтээ аймгийн бүхэн холбооны тэргүүн Өдрбаатар манай бүх дэмжигч үйл ажиллагааны идэвхтэй оролцдог Гамболд гээд би төмөрсөх гээд миний бие дөрвөлээ оролцож байна. Одоо хараас бол ингээд усууд ирж байгаа. Ер нь хорлыг бол цагтаа эхлэнэ гээд би цагаа манайрын баримтсан. Одоо ингээд Хөрлөбаатар хад маш шилжүүлж бодож байна. за та бүхний энэ өдрийн амрыг айлтгая. Цаг үеийн асуудал өнөөдөр нэг хөвлийн байгууллага хийх болохгүй. Тийм шаардлага гарч ирсэн учраас бид нэр хөвлийн байгууллага хийж байна. Хөвлийн байгууллага дээр бид нэр Монголын үндэсний бүхэн холбооны мэдээллийг одоо та бүхэнд сонирдуулна, шүүгийн шийдвэрийг танилцуулнаа. Тэгээд одоо асуулт хариулт гэдэг ийм журмаар явъя гэж ингэж бодож байна. За мэдээллийг бас тараасан учраас нэг үрчлэн уншаад явах уу? Гол агуулга нь одоо би тайлбарлаа хэлье гэж ингэж бодож байна. Гол агуулга нь бол яг төгсгөлөөс нь эхлэе да. Одоо 3 дугаар хэсгээр бол байгаа мэдээллийн шүүхийн 3 одоо шийдвэр гарсан байгаа. За нэгдүгээрт нь бол 2017 оны 12 сарын 3-ны өдрийн Баян зүрх дүүргийн иргэний хэргийн шүүхийн 101-р шийдвэр гарсан. Энэ шийдвэр нь бол шүүхийн шийдвэрийг албадан гүйцэтгүүлэх тухай гэсэн шүүгчийн шийдвэр гарсан байгаа. Энэ юу гэсэн утгатай юм бэ гэхээр одоогоор бүрэн эрхэнд дууссан ямд орж тамга тамдаг ашиглаж байгаа нь ямд орж өөрийгөө одоо би үндэсний бүхэн холбооны тэргүүн мөн болохыг тогтоолгоно гэж одоо шүүгт хандсан байлгүй олон жилийн өмнө. Тэр хэрэг нь явсаар байгаад энэ одоо шүүхийн шийдвэрээр энэ тогтоогдохгүй байна. Монголын үндэсний бүхэн холбооны зэстийн зөвлөл ээж тус их хурлаан хийж тэргүүнийхээ асуудлыг шийдээ гэсэн шүүхийн тогтоол нэлээд олон жилийн өмнө буюу 2003 оны 7 сарын 1-нд 403 тогтоол гарсан байдаг. Тэр одоо хэрэгжиж дууссан тухай шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн ийм тогтоол гарсан байдаг. Энэ тогтоол дээр бол одоо дээд шүүхийн шийдвэрээр Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүнийг ээлжид бус ихийг зарлаж хуралдуулах түүгээр шийдгсэн юм шийдвэр гарсан. Тэр нь хэрэгжиж дууссан тухай тогтоол нь энэ байж. Өөрөөр хэлбэл 2017 оны 5 сарын 28-ны өдөр шүүхийн шатны шийдвэрийн дагуу Монголын үндэсний бүхэн холбооны ээлжид бус ихийг хуралдаж тэргүүнээ сонгосон. Гажууртын ингэж одоо хүмүүс мэдэндээ Чимбат
манай Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүнээр сонгогдсон. Тийм учраас одоо энэ шийдвэр дууслаа гэж ингэж тогтоол гарсан байгаа. За энэ үний дагуу сая танилцагдлаа. Тэгээд энэ шийдвэр гүйцэтгэх ажиллагаа бол явагдаж байна. Өөрөөр хэлбэл одоо тамга тэмдгийн асуудал бол шовирч байгаа. Тамга тэмдгээ хуучин бүрэн эрхийн хугацаа дууссан ямдарч одоо хүртэл одоо ашиглаад тамга тэмдгээ өгөхгүй ингээд шүүхийн шийдвэрийг гүйцэтгэх ажиллагаа удаашруулсаар байгаад өнөөдөр хүрсэн. За энэтэй холбоотой сая шүүхийн шийдвэрийг албадан гүйцэтгэх тухай шүүгчийн захирамж гарч энэ ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр энэ шүүхийн шийдвэр албадан гүйцэтгэх ажиллагаа явагдаж байгаа энэ үед энүүнтэй давхцуулаад хурал зарлах нь өөрөө хууль бас юм аа. За хоёр дахь Баян зүрх дүүргийн иргэний хэргийн шүүхийн 2018 оны 3 сарын 14-ний өдрийн бас захирамж гарсан. За энэ захирамж дээр бол одоогийн нямдаржийн хэрэглээд байгаа тамга тэмдгийг ашиглахгүй байхыг нямдарж даалгасан ийм захирамж гарсан байгаа. Энийг бол та бүхэн тараагаад өгчлөө. Тэгэхээр одоо шүүгчийн захирамжаар тамга тэмдэг ашиглахгүй байхад өнөөдөр хүртэл одоо тамга тэмдэг ашиглаад албан бичиг юмнуудыг одоо явуулаад үйл ажиллагаа явуулаад байгаа нь бас хууль зөрчиж байна. За 3 дахь захирамж нь бол 2018 оны 3 сарын 20-ны өдөр Баян зүрх дүүргийн иргэний хэргийн шүүхийн шүүгчийн захирамж гарсан. За энэ захирамжаар бол 2017 захирамжаар одоо нэр бүхий хүмүүсийн зарлаад байгаа хууль бус хурлыг хуралдуулах одоо хоригдсан юм заалт гарсан. Өөрөөр хэлбэл одоо энэ 3 сарын 24-ний өдөр зарлагдаж байгаа 8 дугаар хийг энэ одоо хууль бос учраас хуралдуулах боломжгүй гэсэн шүүгчийн захирамж гарсан. Тэгээ энэ бүхнийг одоо та бүхэнд танилцуулж байна. Ингээ шүүхийн одоо удаа дараагийн захирамж гараад энэ хурлыг хоригдсан захирамж гараад тамга тэмдгийг одоо ашиглахгүй байхыг хоригдсан захирамж гараад шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явагдаж байгаа энэ үед одоо бөхчүүд болон одоо олон нийтийг төөрөгдүүлж албан бусаар хурал хийх гээд байгаа нь хууль бус юм а гэдгийг албан ёсоор мэдэгдэж бид нар энэ мэдээлэл гаргаж байна. Тэр өнөөдөр бол Монголын үндэсний бүхэн холбоо бол нэг л тэргүүнтэй тэр нь бол шүүхийн шийдвэрийн дагуу хуралдсан хурлаа сонгогдсон ээж тус их хурлаа сонгогдсон Чинбат байгаа. Тэр хурлаас сонгогдсон цэстийн зөвлөл тэр хурлаас сонгогдсон хяналтын зөвлөл энэ бүхэн бол одоо хүчин төгөлдөр байгаа гэдгийг бид хэлмээр байна. Бид харин өмнө одоо олон жил ажилласан учраас ням тэргүүнд ням доржид бол хүндэтгэлтэй хандаж байгаа учраас өнөөдөр хүртэл одоо тамга тэмдгээ авч чадахгүй ингээ байж байна. Тэртээ рүү шүүхийн шийдвэрээр гүйцэтгэх энэ албадан гүйцэтгэх юм шийдвэр гарцсан учраас энэ асуудал одоо шийдэгдэнэ гэж одоо өнөөдөр хүртэл хүлээгээд байж байтал одоо ингээ хурал зарлаад дахин одоо асуудлыг хөндрүүлж байгаа учраас ийм мэдгэл хийж байгаа юм аа. Ийм мэдээлэл одоо хийя. Тэгээ та бүхний асуултанд бид нар хариулъя гэж бодож байна. Энэ мэдээлэл хийж байгаагийн шалтгаан бол одоо хөдөө гадаанаас баахан хүмүүсийг одоо эргээд бичиг сашир явуулсан нэлээд хүндрэлтэй ийм нөхцөл байдал бүрдэж байгаа учраас нэгэнд одоо шүүхийн шийдвэрээр хориглогдсон энэ хүчингү болцсон энэ хурлыг хийх нь бол хаанаа бол бас асуудлыг хөндрүүлсэн бас нэг хөдлөө нэмсэн ийм зүйл болох юм а гэдгийг л одоо хэлмээр байгаа юм а. За асуу. Монголын үндэсний бүхэн холбоо нь одоо нийт бөхчүүдийн эрх ашигыг хамгаалах зорилгоор байгуулсан гэж байна шүү дээ. Гэтэл одоо бөхчүүдийн эрх ашигыг хамгаалж чадж байгаа бол сая ихэд одоо доохон нэгэн бүхний эрхийг 2 жил гэдгээр баахан бөхчүүдийг одоо дарамталж хуралд оролцохыг шаардаж ийм одоо дарамтын хэлбэрээр допингийн шинжилгээг хийж байгааг бол бид нар буруу гэж үзэж байгаа. за одоо эрх зүйн чадамжгүй бүхэн холбоо бөхчүүдийн эрхийг хасчихлаа шүү дээ. Тэр нь хууль ёсны гэж юм уу? Эрх зүйн чадамжгүй болохоор эрхээ асуулсан дөрвөн бүх одоо хууль бус хүмүүсээр эрхээ асуулжтаа гэдгийг бөхчүүд холбож байгаа асуудал одоо үгүй юм байна. Тэгээ энэ асуудал гарах гэж бодож байна л да. Энэ 2011 онд одоо дээд шүүхийн шийдвэрээр яг одоогийн хуралдаж байгаа энэ тэргүүлэгчид саяын хурлыг зарласан тестийн зөвлөл бол хүчингүй болцсон юм.
хүчингүй болцсон цэстийн зөвлөлийг сая эрс бүрдээгүй байхад нь хуралдуулаад их хурлаас алчиж байгаа байхгүй. Энэгээр бас эн чинь хүчингүй гэсэн үг л дээ. Тийм учраас энэ хүчингүй байх хугацаанд гарсан бүх шийдвэрүүд нь хүчингүй. Тэгэхээр тухайн дөрвөн бүхий хоёр жилээр хасах үндэс байхгүй гэж ойлгож байгаа. Байхгүй гэж бодсомоор байна тийм. За тэгээд бас нэг ганц шинэ мэдээлэл өгье. Тэр маань юу гэхээр манай хэд сая ярьлаа. Уран шатны шүүхээр энэ үндэсний бүхий холбоог ямар ч эрх зүйн чадамжгүй гэдэг бүгдийг тодорхойлсон байгаа, тодорхой болгоцсон байгаа. Тэгээд сая өнгөрсөн 3 сарын 19-нд өөрсдөө Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн гэж үзээд байгаа, удирдлага гэж үзээд байгаа нөхдүүдийг бид нэр Монгол ТV-дээр дуудаж мэтгэлцээд өрсөн. Өнөөдөр тэр улсад албан ёсоор өөрсдөө хүрэлцэж ирээгүй бид нартай өнөөдрийн үүсэж байгаа асуудлын талаар ямар ч зүйлийг яриаггүй. Тэгэхээр энэ улсад хууль бус гэдгийг өөрсдөө тэднийг бас харуулж байгаа гэж ойлгож байгаа. Өнөөдөр энэ дээр ганцхан үндэсний бүхий холбооны удирдлагыг авах гээд бүхий өргөний талаар асуудал яриад байгаа юм шиг. Өнөөдөр Монголын үндэсний бүх цаашдаа мэрэгжлийн спорт болоод энэ сайхан олон зуун жилийн түүхтэй энэ сайхан спорт маань одоо Японы сумаа шиг ингэсээ өөрөө өөрсдийгөө сангуулдаг, өөрөө өөрсдийгөө мөнгө олдог энэ сайхан боломжийг одоо хаагаад богдуулаад байгаа удирдлагуудын талаар л ярьж байгаа. Бөхчүүдийн залуу бөхчүүдийн цаашдаа өсөх ирээдүйн талаар л яриад байгаа. Тэрээс энэ дээр нэг бүхий өргөний хэрүүл хийгээд бүхий удирдлага болоод хэн нэгэн улсууд дахиж олон жилээр эзэгнэх гээд ингээд яваад байгаа юм биш. Хамгийн наацхан бүхий удирдлагууд бол 4-6 жилийн хооронд солигддог л байх хэвээр. Ямар нэгэн газар нэг удирдлага удахаараа л ер нь ямар нэгэн болохоо болдог. Энэ олон жишээ байгаа, олон түүхийн жишээнүүд байгаа. Тэгэхээр өнгөрсөн наадмын одоо бичлэг наадмын асуудлыг та нар мэдж байгаа. Энэ жил дахиад л тийм юм болно. Өнөөдөр бүхий холбооны дүрм гээд нэг удирсан, баларсан, хаа байсан 19-р зууны юм яриа зогсцоож байгаа. Наацхан энэ сайхан техник хөгжсөн үед бид нэр тэр бичлэг дээр хэн төрүүлж унж ийн гэдгийг хамгийн наацхан харч болно. Ийм химийг шийдэж чадахгүй цагаан сар одоо бусад зааланд болж байгаа том барилданд гаднаа тэр хаа байсан 90-90 оны үед одоо цуглуулад, очруулуулаад зогсож идэг юм плет зардаг газар өнөөдөр Монголд хаач байхгүй. Наацхан энэ асуудлуудыг цахимаар шийдэж болно. Иймхэн асуудлуудыг шийдэж чадахгүй байгаа өнөөдрийн удирдлагуудыг солигдоод халаагаа өгөөч л гэж бид хүсэж байгаа. Тэрээс энд байж байгаа улсуудыг удирдлага болох гал ингээд шамдаа тэр улсуудыг унгаах гал огцруулах гал яваад байгаа юм шиг тийм асуудал биш шүү гэдгийг хэлмээр байна. Тийм болохоор Монголын үндэсний бүхий холбоо зайлшгүй шинжлэх шаардлагатай. Энэ бол цагийн хугацааны асуудал болоод байгаа. 2-р, 3-р болохоор 3 сарын 24-нд хурал болохгүй. Энэ бөхчүүдтэй би бас уриалмаар байна энэ дээр. Энд чи албан ёсны шүүхээр хүлээн зөвшөөрөгдсөн удирдлагууд нь одоо Чинбат гэдэг үнийг Монголын үндэсний бүхий холбооны тэргүүнээр сонгочоод байна. Тийм болохоор энэ одоо 24-нд болох гэж байгаа хурлыг бол албан ёсны хурал биш ээ. Энэ дээр очиж та бүгдийг битгий цаг зав гарцдаасаа гэж хүсэж байна бөхчүүдийг. Дайлангуй залуу бөхчүүд. Тэр одоо цолоороо дарамтлагдаг юм. Янз бүрийн наадмаар чамайг 5 даруул, 4 даруул, 4 давуулж одоо юу гэдгийг цол ахиулна гэж худлаа амж байгаа над бөхчүүдтэй бити хууртаараа гэж хэлмээр юм. Залуу бөхчүүд өнөөдөр үндэсний бүхий холбоотой энэ үндэсний бүхий холбооны шинжилтээ бүгдээрээ мөр зэрэгцэж алах ёстой л гэж харж байгаа. Дөрөвдүгüрт нь болохоор үнэхээр энэ 3 шатны шүүхийн шийдвэрийг энэ Монголд өнөөдөр шүүхийн шийдвэрийг ерөөсөө дээд шүүхийн шийдвэрийг хүчгүй наадах чи худлаа шийдвэрээ ингээд ураад сууж байгаа хүн бол ганцхан нямд орж байгаа шүү. Өнөөдөр шүүхийн шийдвэрийг ураад байж байгаа хүн бол нямд орж. Тэгэхээр энэ хүний цаатал үнэхээр ямар улсууд байгаад байдгийг. Үнэхээр энэ шүүхийн шийдвэр гарчаад байхад энэ хүн ягаад шүүхээс илүү Монголын дээд шүүхээс илүү том толгойтой байдаг нөхөрвэ гэдгийг бас өнөөдөр ярих цаг нь болцсон. Өнөөдөр Монголын үндэсний бүхий холбоо зайлшгүй шинжлэх шаардлагатай. Энэ бол цаг хугацааны асуудал. 3 сарын 24-нд бөхчүүдтэй уриалахад бити тэр хуралд очоорой. Наад хуралчин албан ёсны биш шүү. Жинхэнэ одоо хурал биш шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээ бид нартэй бас нэг дээрээ гэж хүсмээр байна. Энэ дээр би нэг зүйлийг тодруулах. Нэг юм давтагдахаар бол хэцүү юм аа. 2010 онд 6 дугаар хий гэж хуралдсан. За 6 дугаар хий бол 11 онд 3 шатны шүүхийн шийдвэрийг хүчингүй болсон. Түрүүн би хэллээ тийм ээ. Яг энэ давтагдаж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл 6 дугаар хийг бол цэстийн зөвлөлөөс биш одоо ням тэргүүлэгчдийн шийдвэр гаргаа хоролдуулсан учраас дөрмийн заалт дөссөн гэж хүчингүй болсон. 2 дугаарт нь 6 дугаар хий бол бас энэ шүүхийн шийдвэрийн хэрэгжилтийн явц дунд хийгдсэн учраас хүчингүй болсон. Тэгээ 11 оноос хойш нөгөө чинь
нөгөө хурлын одоо дээр маргаан үүсгэсээр бол энэ олон жил болчихж штэ. Тэгэхээр энэ хинт ашигт энэ яг давтагдаж байна. Энэ хинт ашигтай юм бэ гэхээр бол яг ням доржид өөртөл ашигтай байгаа юм. Одоо бол нэг ямар нэгэн аргаар 8 дугаар хурлаа хийчихээд тэр хурал нь одоо хүчинтэй явуугүй юу гэж маргаан үүсгэрга дахиад 2 3 жил болох нь л доо. Түрүүчийн дээр 10 оны жишээ. Тэгээ тэр арга барилаа одоо яг хэрэглээл энэ бөхчүүдийн тоглоом хийгээд нийгмийн сэтгэл зүгээр тоглоом хийгээд дахиж нэг хурал нэртэй нэг юм хийчихээд тэрүүн дээрээ зарга үүсгээд дахиад хэдэн жил амьдрах ийм байдлаар одоо явж болохгүй. Энэ туршлага бол хэд хэдэн удаа нямд орж турссан тэрүүний гайгаар одоо 17 жил бол Монголын үндэсний бүхэн холбоо албан ёсны тэргүүнгүй явж ирсэн. Энэ хооронд бол маш их одоо зөрчил, маш их одоо санхүү эдийн засгийн олон одоо зөрчлүүд юмнууд гарсан. Энийг цааш нь одоо үргэлжлүүлж болохгүй. Ирэх биш Монголын шүүхийн шийдвэрийг албадан хэрэгжүүлэхийн захирамжаа гаргацсан энэ хэрэгжих болов гэж бодож байна. Энэ хэрэгжих явц дунд нь 8 дугаар хий гэж хуралдуулаад дахиад хэдэн жил яг нь бол Монголын бөхчүүдэд ашиггүй, үзэгчдэд ашиггүй, Монголын хөгжил, бүхийн хөгжилд ашиггүй юм аа. Тийм учраас энийг бол одоо хүчингүү гэдгийг дахин та бүхэнд хэлж байна. Допингийн шинжилгээнд дээр жоохон тодорхой л та. Энэ жил болгоны допингийн шинжилгээ Мөнхбаатар арслан ярьжсэн шүү дээ. Тийм ба асуудал өнөөдрөөс за энэ бүхнийг бол бид судалж байгаа. Энэ бол цаана маш нарийн асуудал байна лээ. Өөрөөр допингийн шинжилгээг одоо түрүүн би хэллээ бөхчүүдийн дарамт үүсэх байдлаар хэрэгжилж байгаа нь одоо буруу байна. Яг тийм процесс бол өдөр баяр наадмын хуульд тэр явц болдгийн байна. Энэ чиглэлээр бол манай гүйцэтгэх захирал бас тодорхой мэдээлэл өгөө сайн байна. 24 юу гэж одоо би заалцсан хурдна. Энэ дээр бол нөгөө одоо яриад байгаа бүхэн холбооныхаа за тэр хүмүүс одоо тэр чинь батыгаа дэвшүүлээд ингээд юунда тэр үндэ өрсөлдөд ингээд өрсөлдөд гээд байгаа шүү дээ. Танаас одоо дэвшүүлэх боломжгүй. Гүйч нь видео хэлээс 2017 оны 5 сарын 28-ны өдөр шатны шүүхийн шийдвэрийн дагуу манайх хурлаа хийгээд тэргүүнээ сонгоцсон. Одоо жил болоогүй шүү дээ. Тэгэхээр одоо тэр нэгэнд сонгогдсон тэргүүний чи одоо дахиж сонгоно гэж одоо ямар юм яриад байгаа юм бол байхгүй. Тэр үед харин одоо нямд орж данзан энэ улсууд бүгдэд нь урилга өгөөд одоо ингээд нийслэлийн шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн албаар албадж хуралдуулаад тэндээсээ гарсан ажлын хэсэг нь их хурлаа хуралдуулсан шүү дээ. Энэ албан ёсны юм явж байна. Та нар минь ирж одоо өрсөлдөөч, араач гэхэд ирээгүй байхгүй юу? Тэгээ одоо баалж байгаа юм шиг эргээд өөрөөсөө хууль бас хурал зарч байгаа. Хууль бас хурал дээр бидний гурав нэгдэг чи одоо тухуу хийж байгаа л хэлбэр байхгүй юу? Бас нэг юм хэлье. 8 дугаар хий гэж зарлаад байгаа. 7 дугаар хий гэж хязаа хурлсан та нар мэдэх хүн байна уу? Байхгүй. Болоогүй. 2010 онд 6 дугаар хий гэж болоод тэр 11 онд 3 шатны шүүхээр хүчингүү болсон. Тэгэхээр 7 дугаар хий гэдэг нь манай хурлыг хэлж байгаа юм шиг байна. Тэр бол 7 дугаар хий гэж явахгүй шүүхийн шийдвэрийн дагуу хуралдсан Монголын үндэсний бүхэн холбооны ээжд бус их гэж байгаа. Дээд шүүхийн нэр томьёон тэр ээжд бус ихийг хуралдуулж асуудлаа шийдээ гэсэн. Тэрүүний дагуу шийдсэн. Тэгээд энэ талаас 8 гэж хэлснийг харахад бол манай одоо Шинбатны сонгосон хурлыг гэдэг хүлийн живширж байгаа юм шиг байна. Өөр хурал болоогүй юм чинь. Тэгээ хэрэг хүлийн живширээд өөрөөсөө 8 дугаар хурал гэж зарлж байгаа юм бол ямар үндслээр одоо жил болоогүй байхад дахин хурал зарлж байгаа гэдэг хэлэх ёстой шүү дээ. Тийм үндсэл байхгүй гэж бодож байна. танаас суралцуулсан ихийг бас одоо нэг холбооны хүмүүс хууль бусаа яг нэг бүх аймаг бүх хүчүүдийн төлөөлөл оролцоогоо одоо их хүмүүс төв аймгийн хүчүүд байсан гэсэн. Тэр бол тэдний яриа. Манайх бол одоо 80 хэдэн хувьтай хуралдсан бүх аймгийн одоо дээд молонхын төлөөлөл хүчүүдийн төлөөлөл оролцоод хуралдсан. Энэ хурлыг тэгвэл одоо хүчингүү гэж бид нар өөрсдөө зарга үүсгээд шүүхдөх ёстой шүү дээ. Өнөөдөр хүртэл тийм ямар ч юм болоогүй. Өөрөөр хэлбэл одоо манай хуралдсан Шинбатыг сонгосон би одоо цэцний зөвлөлийн дарга сонгосон тэр хурлыг энэ бол одоо эрс хүрээгүй ч гэдэг юм уу, бүрэлдэхүүн дутуу байсан ч гэдэг юм уу, ямар нэгэн шалтгаанаар өнөөдөр хүртэл одоо шүүхтээр маргаан үүссэн хэрэг үүссэн тийм байхгүй. Тийм үндэсч байхгүй. За би сая өөрийн чи асуусантай холбоотой бас ганц баримттай зүйл хэлээ л да. Юу гэхээр одоо энэ жишээлбэл Хинтээ аймгийн үндэсний бүхийн холбоо гэж байгаа. Энэ бол улсын бүртгэлийн ерөнхий газраас авсан одоо манай яг ориг их хөө. За энэ дээр энэ Хинтээ аймгийн үндэсний бүхийн холбооны тамга тэмдэг гэж болж байгаа. Одоо тэгэхээр өнөөдөр Хинтээ аймгийн үндэсний бүхийн холбооны тамга тэмдгийг үнэхээр улсын бүртгэлийн ерөнхий газар давхардуулж тэднэрт өгдгүүл юм бол жишээлбэл тэднэр бол
хуурамч тамга тэмдэгтэй байж байгаа гэсэн. Тэгэхээр энэ ерөөсөө энэ усуудыг хийдэг ганц арга бол ерөөсөө тамга тэмдэг болон бусад зүйлийг бичиг баримтыг гэсэн хуурамчаар хийгээл явж байгаа хуурамч бүхий холбоо гэдгийг бас хэлхэн зүйтэй хаа гэж бодож байгаа. Өнөөдөр 3 шатны шүүхээр ингээд ялчаад байхад шүүхэн шийдвэрийг гүйцэтгэхгүй байна гэдэг үнэхээр Монголын дээд шүүх бол Дямдорж гэдэг хүний өмнө бол хүчгүүдэж байна гэж харж байгаа. Хүч нь хүрэхгүй байна гэж харж байгаа. Үнэхээр тэр одоо энгийн хүмүүсийг бол аль хэзээ шүүх шийдвэр одоо гэрийг нь очоо хаалга нэвдэж ороод хамгийн минь аваад явчихдаг. Өнөөдөр үндэсний бүхий холбооны хаалга онгорхол байж байгаа. Тийшээ ороод тэр тамга тэмдэг хүмүүсийн босод зүйлийг одоо шүүхэн шийдвэрийг гүйцэтгээд явчих болно. Тэгэхээр энэ дээр бол одоо үнэхээр Монголын шүүх одоо шүүхэн шийдвэрийн ерөнхий газрын төр хүчгүүдэж ял гэж харж байна. Одоо Чимбат гэдэг хүн хуулиасны дараа байна гэж байна. Тэгвэл дөрвөн бүхий одоо их ашиг дөрвөн бүхий ихийг хассан нь одоо 30% гэж та хэлдэг шүү дээ. Тэгвэл энэ дөрвөн бүхий их ашиг хамгаалаад тэр шийдвэр 30% юм а байгаль хэрхэн хэвээрээ байгаа гэдэг талаас нь та ямар ажил байна? Юу таашсан энэ шүүхийн шийдвэрийг албадан хэрэгжүүлэх энэ ажиллагаа дуусах. Бид нар ажиллаа хүлээж авъя. Тамга тэмдэгэ авъя. Тийм ээ? Тэгээд асуудлыг ярья. Түүнээс одоогоор бол бид нар нөгөө бүрэн эрх маань сэргэж өгөхгүй шүү дээ. Гэхдээ би бол энэ шүүх бол би шүүхийг буруутгамаар байгаа. Шүүх бол үнэхээр энийг шудраг хандаа нэг талд нь гаргасан. Өөрөөр хэлбэл Нямдарж гэдэг хүн бас гомдол гаргаж болно шүү дээ. 2002 оны хурлаар тэргүүнээр сонгуул явсан. Сонгуулийн тогтоол нь батлагдаагүй. Өөрөөр бол би 8 хүнээр илүү одоо ялсан гэж ингэж хэлдэг. Тэрийг нотлуулах 3 шатны шүүхэд асуудал тавьсан тэр зөв шүү дээ. Тэр асуудлыг хэлэлцээд 3 шатны шүүх эн чинь тогтоогдохгүй байна. Таны гомдлыг хүлээж авах боломжгүй байна гэж Монгол улсын 3 шатны шүүхийн шийдвэр гараад та нар хуралдуулаад ээж тус хуралдуулаад асуудлаа шийдчихсэн тэрүүн дагуу шийдсэн хэрэг. Тийм учраас асуудлыг бол бид нэр хууль зүйн дагуу одоо ярьж байгаа. Өнөөдрийн энэ хурлыг энэ маргааныг бол та бүхэн маань би өөрөө сэтгүүлч юм байна. Энэ шүүхийн хэрэгжилт ямар байна уу өнөөгийн Монголын шүүхийн тогтолцоо ямар байна уу гэдэг талаас нь одоо хармаар байгаа. Түүнээс нэг одоо эдрийн чинь арга нь бол хоорондын хэрүүл юм шиг. Одоо нэг баян мөнх аврага тэргүүтээ улсын хэдэн хүмүүс л бүхний өргөөг авах гад байгаа нэг тийм нэг шуналтай хэдэн хүмүүс юм аргаа яваад байгаа шиг ийм ховын юм руу ингэж оруулаад зориуд цаана байгаа шүүхийн шийдвэр юмнуудын энэ одоо бүрхэгдүүлдэг юм яваад байгаа байхгүй. Одоо энэ эдрийн яриад байгаа ТВ-с телевизээр яриад байгаа энэ юмнууд чинь бол угаасаа тэр нөгөө шийдвэрлэх явцад шүүхтэй яригдчихсэн л зүйлүүд. Тэн дээр бол хүн чинь хоёр талаасаа өөрсдөө баримтаа гаргаад мэтгэлцэн. Тэгээд шийдвэр бол эцсийн шийдвэр бол шүүхийн шийдвэр шүү дээ. Ялангуяа дээд шүүхийн шийдвэр бол үндсэн хуулийн зааснаар гарсан өдрөөс хүчинтэй болох ёстой. Тэгэхээр Монголын шүүх бол нэг талд нь гаргацсан Нямдарч тэргүүн биш байна. Энэ одоо хууль ёсны дагуу хуралдаад тэргүүн Чимбат гэдэг хүн болсон гэдэг тогтооцсон. Гагцгүй хэрэгжилтэн дээр шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн алба цагдаагийн байгууллага энэ тулаал асуудал одоо удаашраад байгаа юм. Миний сонссноор бол тэр Нямдаржийн одоо дүүгийн хүүхдэн чиглүү цагдаагийн ерхий газрын тэргүүн дэд дарга юм лээ. Тэгээд тэр бүх юм чинь цагдаа дээр очиод шүүхийн шийдвэр дээр очиод удаашраад байгаа. Тэгэл ганцхан хүн байгаа тэр нь Чимбатыгаа таарч ажиллах юм зүгээр. Харин энэ ер нь яг ингээд допингийн шинжилгээ хариуцж байхад допингийн шинжилгээндийг ерөөсөө ямар талаар авдаг вэ? Тэгээд тэр заалтан дотор бүх шинжилгээ яаж авах вэ? Бүх юмыг заасан байдаг. Саяын нөхдүүдүүд сайн дураараа хэн нэгэн хүний татчихээр аваад тэгээ одоо дөрвөн бүхийг ахаад допингийн шинжилгээ гарсан шинжилгээнд дээр унсан гэж зарлцсан. Тэр хүмүүс барилдахгүй байгаа. Тэр хүмүүс зүгээр нэг хүний годомжинд явж байгаа нэг хэсэг бүлэг хүмүүсийн гар хөл болж байгаа байхгүй юу? Одоо тэр аймгийн арслан одоо хэд сумын зан тэгээ улсын цолтой усуд байгаа. Тэд нар яагаад барилдахгүй байгаа? Барилдуулахгүй байгаа юм чинь би зүгээр л лээсэн шүү дээ. Бүхэл хүмүүс надаас тэгвэл зэрэгцээ миний намайг давсан хүнээс нь аваасаа да намайг унчаад байхад ирж авсан шүү дээ гэж гомдлно гэж бид нар дээр ирж байгаа. Тэр усуд буруу биш. Ер нь одоо энэ допингийн одоо энэ асуудлаар хүний нэр төрийг хаалтдаг. Тэгээ зүйлд нь барилдуулдаггүй энэ төр бол ерөөсөө маш их зохион байгуулалттай ажил байгаа. Энийг бол одоо бид нар бол ажил авсан анхны өдрөөс эхлээд арга хэмжээ авнаа. Нэгдүгээр, хоёрдугаар санхүүгийн үйл ажиллагааг бол нэг ч удаа санхүүгийн тайлан, үйл ажиллагааны тайлан гэж
танилцуулдаг байх хэрэгтэй. Монголын ард түмэнд шилэн дансны хууль эхлээд хэрэгжээд явж байхад одоо энэ дээр бүхэн холбооны тэдэн төгрөгийн орлого ордог ингэж яриад байгаа хэрнээ үйл ажиллагааных нь орлогоо яриад байгаа хэрнээ зарцуулалтаа ярьдаг. Тэгээд шилэн дансан дээр байгаа гэж ярьдаг. Энэ бол ерөөсөө яавч байж болохгүй. Хамгийн эхлээд одоо бид нар ажил аваад санхүүгийн шалгалт оруулна. Энэ шалгалтын дээр Монголын мэрэгчсэн аудит олон мэрэгчсэн нягтлан бодогчдын бүр баг ажиллуулна. Энэ дээр бол одоо бид нар бүх одоо анханаас нь эхлээд өнөөдрийг хүртэл одоо үйл ажиллагаа явуулдаг. Энэ бүх процессыг бол одоо шалганаа. Энийг шалгаж ард түмэнд одоо ил тод болгоно. Нэгдүгээр, хоёрдугаар юу яана? Одоо ингээд тамга тэмдэг хүчингү болцсон ингээд явж хахад одоо өнөөдөр бүхэн холбооны одоо дансаар бол мөнгө гүйж байгаа. Одоо ингээд бүхнэрт эрэхт нурамшуул болгоно янз янзын юм яриад ингэж байгаа. Энийг бол одоо бид нар өнөөдрөөс эхлээд одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэлэнтэй хамтарч ажиллаад дасан зогсоон дансыг хаалгана. Нэгэн тамга тэмдэг хүчингү болсон бол тэр данс бол ажиллахгүй байх ёстой. Гэтэл бол өнөөдөр өчигдөр манай тэр нөгөө нүүдэл шийдэл дээр ирэхэд тэр тамгыг ашигласан явж байгаа байхгүй юу? 3 сарын 14-нд бол шүүхийн захирамж гараад тамга тэмдгийг ашиглаж болохгүй гэхэд 3 сарын 18-нд орсон нүүдэл шийдлээр тамгаа дараад явж байгаа байхгүй юу? Энийг бол одоо ингээд нэгдүгээр тассан зогсооно. Хоёрдугаар одоо энэ нямд орж байгаа данзангуй энэ төр одоо маш их олон хүнд одоо ил захидал бичиж байна. Давхтайтай захидлууд ирж байна. Янз янзын захидлууд ирж байна. Доромжилж байна. Зарим дээр нь баахан одоо буддын шашны одоо сургаал одоо хараал янз янзын бичиж ирж байна. Тэр усуд бидэрт өгч байгаа өчигдрийн байдлаар хэд хэдэн доктортой захидал ирсэн. Тэр нь одоо яасан гэсэн чинь чамтай бол тэгсэн одоо тийм учраас нүгэл одоо энэ бол одоо ийм одоо хор хөнөөлтэй гэж янз янзын юм дайралт хийж байна. Хэсэг бүлэг хүмүүсийг одоо энэ одоо сүүлийн үеийн одоо техник хэрэгслээр дайрт давшиж байна. Тэр нь муу энэ тэгдэг ингэдэг энэ асуудлыг бол дассан зогсооно. Одоо энийг албан ёсоор хэлье. Энэ хэдүү Шүүдийг ашиглах ухааны Está chido. Ням тийч. За яг энэ дараа нэг. одоо энэ хууль бус ажиллаж байгаа Монголын үндэсний бүхийн холбоо маань Яг ингэж одоо энэ залуу үе бүгчүүдээ яагаад ингэж энэ нийгэм халамжийн юу талаас нь одоо нийгмийн халамжийн одоо урамшуулал талаас нь ингэж юмыг шийдэж өгдөг юм бэ. Өнөөдөр бүхийн өргөөнд сар болгон сумын заануудын барилдаан болдог. Нэг сумын зааны сарын барилдаанд болохоор 500-аас 600 сумын заанууд барилддаг. Тэгээд төрүүлсэн сумын заанд нэг цаасан дугтуун дотор 50,000 төгрөг өгдөг. Яагаад энэ юу нэг сумын заа нөгөө барилдахад нэг 3,000 төгрөг хурааж авдаг. Тэгээд одоо 500-600 сумын заанаас ингээд 3,000 ингээд бодохоор хэдэн төгрөг байх уу тий. Тэгэхээр өнөөдөр тэр хүмүүсийн хөлс хөдөлмөр залуу бүгчүүдийг дэмжих юм ерөөсөө байдгүй. Тэгээд ер нь бол заалны барилдаанд бүгчүүд маань бэлтэж гимтдэг барилдаан дээр. Барилдаанд бэлтэж гимтдэг хүнгэн янз бүрийн гимтэл авдаг. Тэгэхээр энэ бүхийн юу холбоо тэр бүгчүүдээ тэр бэлтэж гимтсэн асуудлыг бэлтэж гимтсэн асуудлыг үсий бүх холбоо хариуцах хэрэгтэй байхгүй. Тэгэхэд ямар нэгэн имлэг байхгүй өөрсдөө нөө бүгчүүд маань имлэгээ эмчээ хайгаад явдаг. За нэгдүгээр хоёрдугаар гуравдугаар одоо энэ бүхийн холбоо ингээд яваад байгаа хүмүүс энэ бүгчүүдтэй яагаад энэ сургалт зохион байгуулалт юм бэ? Им бэлтгэл энэ одоо бэлдсэн тохиолдолд ямар юм хэрэглэх юм те? Тэр юу янз бүрийн юм толгооны юм уухаар бараг допинг болчдөг шиг янз бүрийн яриад байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөсөө сургалт сурталчилгаа байхгүй. Тэгээ зайлуул нэг бэлдсэн бүх гараад юм хөлөө гимтээсэн бүх эмчийн заавраар мэдэхгүй тэрийг допингийн төрлийн одоо им үгүүгээ мэдэхгүй хэрэгжилдэг. Тэр нь тэгэхээр янз бүрийн бодисол гараад ирдэг. Тэгээ хохироод идэг. Тэгэхээр энэ сургалт сурталчилгаа бүгчүүдийнхээ нийгэм халамжийн талаар энэ ажил зохион байгуулаач. Яагаад зохион байгуулдаггүй юм бэ? Тэгэхээр энэ болоос бол бүгчүүд маань хохирдог им бэлтгэлийн тариа одоо янз бүрийн ханиад түлхээр ямар юм хэрэгэлдэг. Тэр юмнээс болж одоо янз бүрийн юм гарч ирэх бүгчүүд маань хийлам хийгээд байгаа. Ер нь бол үнэн шүү дээ. Өнөөдөр бэлтэж гэмтсэн тохиолдолд аптекээс ороод өөрөө л юм аваад хэрэгэлдэг. Тэгэхээр бүхийн холбоо ерөөсөө юу яах вэ? Ийм төрлийн ийм гэмтэл ийм юм яадаг эмч мэмч байх хэрэгтэй байхгүй. Сургалт тусгай дээр сургалт хийдэг хүмүүс байж байгаа хэрэгтэй бүгчүүдтэй. Тэгэхээр энэ талаар бол ажил байхгүй. Яг энэ ажлыг хийдэг юм бэ гэж хэлмээр байна. Байхгүй шүү дээ. Албаста жагсаалт байхгүй шүү дээ.
сурчлахгүй, хөгжүүдийг хэлэхгүй. Хүн юу ч мэдэхгүй шүү дээ. Юм даа. Чэн юм даа. Шилжигдэж байгаа одоо шинээр нэмэгдэж байгаа хасагдж байгаа тэр бүхний бол цаад тутам одоо сонсч байгаа хэвээр байна л да. Тэр сурчлагаа хийдэг учраас одоо нэг бэлтгэж бэлтээс шалтгаалаад одоо уусан юм энэ одоо өөрчлөлт юм уу тийм юмнууд их байдаг шүү. Тэр талаас нь ярьлаа. За одоо манай Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүлэгч гишүүн доктор Ням тодорхой мэдээлэл ярьж байна. За би одоо гавьяатаас хөтлөгч Шинжлэх ухааны доктор Ясрын судлаач хүн байна. Тэгээд хэл дээр бас судлаач хүний хувьд нэг хэдэн үг бодоод байна. Яагаад гэхээр бол энэ хөгжүүд гэдэг маань Монголын одоо багтах болсон хамгийн одоо хэлбэрийн одоо хөвгүүд одоо байгаа. Тэгээ энэ одоо хөвгүүд маань өнөөдөр бол аюул эрсдэлд одоо орчоод байгаа гэж хэлж болохоор байна. Ямар одоо эрсдлүүдийг нэгдүгээрт бол найраа, хоёрдугаарт бол допингийн асуудал, энэ гуравт нь бол дарамт шахалтын ийм асуудалд ийм орсон ийм одоо босромог үйл явдалд одоо орчоод байгаа юм. Энэ талаар нь бол одоо бөхчүүд ямар байдалд орж байгааны хэлээр бол хүний одоо эрх ашиг бол үндсэндээ бол одоо зөрчигдөж байна. Энэ бөхчүүд хүний эрх бөхчүүдийн эрх ашиг бол үндсэндээ бол энэ хүмүүс чинь бусд манай нийгмийн нэг л одоо бүрэлдэхүүн энэ хэсэг. За энэ хүмүүсүүдийн одоо амнаас за дээр нь бол эрүүл саруул амьдрах, аж төрөх, урт наслах ийм одоо асуудал бол энэ хөндөгдөж байгаа асуудал юм аа. Тэгэхээр энийг бол одоо бид зогсоо хий гэж ийм бодолтой байж байна. Яагаад гэхээр бол энэ хүмүүс чинь бол үндсэндээ хөгжлийн бэрхшээлтэй эргэж болж одоо амьдрах ийм нөхцөлийг бүрдүүлж хийдэг байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн удирдлага энэ бүхийн дүрмийн одоо зохиосон энэ л одоо буруу үйл явдлаас болж ийм байдалд орчод байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол бид заснаа. Энийг бол одоо удирдлагын асуудлыг өөрчилж дээр нь дүрмийн асуудлыг шинжилж байж л энэ асуудлыг шийдэх. Энэгээр явах юм бол одоо бүх олон энэ сайхан бөхчүүд маань удам ухсаа хүртэл одоо доголдож байна. Энэ одоо олон улсуудын үр удам хүртэл үлдэж явах ёстой. Энэ энгийн улсууд биш. Энэ гайхамшигтай улсуудын үр удмыг зөв авч явах ийм хүртэл одоо шаардлага гарч байна. Нөгөө талаас бол энэ дүрмийн шаардлагыг одоо бид нар өөрчлөхгүйгээр бол үндсэндээ бол энэ одоо энэ бөхчүүдийн нэг сайхан одоо энэ амьдрал бол үүсгэж байгаамаа. Тэгэхээр энийг одоо анхаарахгүй байгаа төр засагч гэсэн тэр бүхийн холбооч гэсэн буруутай энэ олон одоо хүмүүсүүдийг эрсдүүлсний төлөө бүхийн холбооч хариуцлага хүлээх ёстой. Энэ бол бүр эрүүгийн асуудал ч болж мэдхээр ийм асуудал байгаа шүү. Энийг л одоо бид нар өөрчлөё гэсэн ийм бодолтой байгаа. Энэ учраас одоо энд оролцож байгаа шүү. За энэ багийн цэндэр дуусчлаа. Тэгээд манай дагуултыг аюултай надаас асуух юм юу байгаа вэ? Энэ аврагын дөрвөн бүх одоо доошин хэрэгжсэн гэдэг ихний асуудалтай шүү дээ. 2 жилээр ихийг хастаа гэсэн юм шийдвэрийг гаргаж байна. Энэ шийдвэр нь одоо хүчин төгөлдөр биш шийдвэрээ гэдээ бас энэ хүмүүс хэлж байна. Яг та бөхчүүдийн эрх ашигыг бөхчүүдийн эрх ашигыг зөрчиж байгаа талаар та ямар бодолтой байна? Одоо энд бол Монгол үндэсний өхөн холбооноос бол энэ бөхчүүдийн нийгмийн асуудал, бөхчүүдийн эрх тэр одоо нэр төрөө хамгаалах, удам өгслөө хамгаалах тэр тал дээр бол зохиож байгаа нааштай ажил байхгүй харин нэр төрийг муудах ажил хийгээд байна. Одоо энэ допингийн шинжилгээ гэдэг бол энэ нэгдүгээр тэр үндэсний спорт авах ёстой юм уу юм? Тэр хүний эрхийн асуудал энэ олимпийн хөтөлбөрт багтдаг спортлын допингийн шинжилгээ авдаг юм. Ягаад гэвэл допингийн шинжилгээ гэдэг бол өнөөдөр жишээлбэл бол өндөр хараалтанд 2 метр хэдэн сантиметр гэдэг хүн хараагаа гарч байгаа бол гадны ямар нэг оролцоогүй өөрийнхөө бие махбодоор тэр хүн 2018 оны 3 сарын одоо 21-ний өдөр 2 метр 30 сантиметрээр гарсан байна гэж хүн төрөлхтний биелэлдэрийн хөгжил доошоо явж байгаа юм уу, сэргэж байгаа юм уу, өнтөрж байгаа юм уу, өсөж байгаа юм уу гэдгийг харуулдаг тийм том үзүүлэлтүүд байдаг байхгүй. Тийм хэмжээтэй ийм
одоо олимпик гэдэг нь спортууд энэ допингийг шинжилдэг. Тэрс үндэсний спорт допингийн шинжилдэг улс орн байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар шинжилгээ гэхдээ бол тэр шээсний шинжилгээг бол тусгай хяналтын комиссийн нүүдэн дээр авдаг байхгүй. Одоо энд бол нэг эмч нэг зөвлөгчөөр 10 хэдэн жил авчи. Тэдний чинь одоо нутаг ус ах トゥ жалгахгүй байдсан байгаа. Одоо сүүлийн үед бол онёгоо болцсон байна шүү дээ. Ягаад гэвэл шээсний шинжилгээ өгч байгаа хүмүүсүүд бол юу яа гэж. Одоо нэг бэлгэвчтэн шээстэй явдаг гэж шүү дээ. Тэр хоёр эмч хажууд ороод нэг бизнес газар ороо бизнесхта бэлгэвчтэйг чигснээ хүний эрүүл хүний шээс гаргаад тэр саунд хийгээд өгчих юм. За боллоо гэж гаргаад. Тэр бол энэ нэгдүгээр тийм асуудал хяналтын амьс байхгүй. Хоёрдугаарт бол тэр хэний шээснээс ямар юм гарах уу гэдгийг гүцэгдэг дормжилдэг эрхний болын бүхэн холбоонд байна. Ямар байгууллага цаана шинжилж байгаа. Төрийн байгууллага юм, хувийн байгууллага юм уу? Ямар дүрмтэй номтой дэлхийн тийм байгууллага шинжилж байгаа. Тэр өдөө тодорхой биш. Тэгэл нэг муудсан бөхчүүдээ бол допингийн шинжилгээний юм гаргаж ирдэг. Нэг өрсөлдөгчийг гаргаж ирэх юм дээр нөгөө өрсөлдөгчээс допинг гаргаж ирдэг. Зарим өөрсний аялалтай хүмүүсүүд допинг гаргахдаа муудаг тэрийг. Би бол Батэрд навраг Солонгосын допинг комиссээр очсон явж исэн гэнлээ. Дараа нэмд орж явж исэн гэнлээ гэж дууссан. Юу хийж өгөн тэр хүмүүс? Ямар нэгэн хүний допингийг л одоо гаргахгүй төлөө, ямар нэгэн хүмүүс допинг гаргуулахын төлөө ч юм уу тэр ажил зохиож явж байгаа шүү дээ. Ийм одоо хүний эрхэнд талдсан ийм одоо балмууд үйл ажиллагаа явуулж эхэллээ. Одоо бол жилийн турш авна гэж байна. Тэгэд өнөөдөр чинь биеийн өвдүүлнэ бүх хүн бол эмнэлэг төсөөлнийг эм ууж болохгүй юм шүү дээ. Өвчнөө ангааж ирэхгүй болох юм шүү дээ. Ягаад гэвэл тэр эм дотор нэг допингийн төрлийн эм бажигл гараад ирвэл тэгээ дуусаа. Тэр ийм байдал хүртэл одоо энэ бол хууль зөрчсөн, хүний эрх зөрчсөн бас бүдүүлэг юмыг хийж байгаа хүмүүс. Тэгээ цаана тэр бөхчүүдийн найраа байж энэ жишээл энэ хол мэдхгүй юм ярьж байна. Бөхчүүдийн нийгмийн асуудал огт байхгүй байна. Одоо бөхчүүд бол ерөөсө барилт хурлага өгдөг. Тэгээ ягаад одоо ингэдэг юм бэ гэхдээ зэрэг тэр хүмүүс хэлж шít. Хурлага өгчих юм бол одоо эмнэлэг бэлтгэл гаргууд бөхөн холбоо хүлээ. Тийм учраас хурлага өгөхгүй л байна. Сайн дураар ирж барилдаа хохин тэр. Гар хөдөө хогулсан ч хохин тэр. Тэгээ ийм байдлаар бөхчүүд тандж байгаа. Маш хүйтэн сэтгэлээр бөхчүүд тандж байгаа. Бөхчүүдийн төлөө Монгол үндэсний бүхийн барилдааны төлөө хийж байгаа ажил энд байхгүй. Зөвхөн бүх ажил бүхэн өргөөг л булаацсан бүхэн өргөөг л авч явсан. Тэр үний л ашиг онжиг хуваалцсан гэдэг хүнд байгаа байхгүй. Тийм учраас бид одоо ингээд өнөөдөр бол шүүх хуулийн байгууллага бүх шийдвэр гарсан. Тэгтэл хурд хийнгээд одоо ингээд худлын юм яриад яваад байгаа. Ийм өчтэй юм аа. За манай бүх судлаачаас асуух юм байна уу? Миний хүн хаа. Гэрэг. За баярлалаа. За. За би бол та яг орчин үеийн бүх судлаач юм байна. Яг одоо цааш үүднээс л хийж өгөөрэй. Одоо яг энэ яригдж байгаа асуудал. Тэгэхээр за яг энэ энэ одоо ингэ 3 шатны шүүх хурлаар ингээд унцгаад ажлаа хүлээлгэж өгөхгүй байгаа нь юу вэ гэхээр санхүүгийн хэмээс Танаас болохоор ерөөсөө яг энэ Монгол үндэсний бүх яг энэ одоо сүүлийн жилүүд байгуулагдсанаас хойш гарч байгаа одоо энэ нэг удирдлагатай байснаар өөрчлөгдөхгүй байгаа зүйл юу вэ? Хөгжихгүй байгаа зүйл юу вэ? Хөгжих ёстой зүйл нь юу вэ? Би бол энэ судлаад ингээ одоо байгаа юм үнээр нь хэлье. Үндэсний бүхэн холбоо байгуулагдсанаас хойш 27 жил болж байна. Энэ 27 жилийн хугацаанд 50 сайн зүйл хийсэн гэдэг үг байхгүй. 50 сайн зүйл хийснийг бол ямар ч хүн багтана. Би үүнийг бол төрөөчс хэлж байсан. Та битгий нэг сайн зүйл байдгүй юм билий. Зүгээр нэг хүний нэг санаануудыг жоохон аваад нэг тэрийг нэг ингээд дэмнэгдсэн. Хан ингэдэг байхгүй. Улаан залаа Монгол готл занжин малгай зохиож Монгол бүхийн өнгө үзмжийг сайжруулсан. Яа судлаагүй хүнд тэгж харагдах байх. Судлаад үзэхлээр угаасаа уламжлалт байсан зүйл. Тэр хоёр төрөөгөө ухтаад хийчихсэн юм. Яг тараа Монголын уламжлалт байсан зүйлийг бид тэр хийсэн гэдээ яриад байгаа. Харин
21 онд залаа тасгаад 91 онд гүрсдийн бор гэдэг хүн сэргээгээд нөгөө бор гэдэг хүн залаа ийм байдаг гэдээ ингээд сэргээгээд өгтөн зэрэг тэр хоёр хагас дутуу нь ойлгож яваа хэрэгжүүлсэн байхгүй. Тэгээ хэрэгжүүлэнгүүтээ түүн дээр нь дөрүүлээд яадаг вэ гэхээр тэгээ Монгол үг ихэд маш их юм хийлээ. Данжин малгай зохиолоо, улаан Монгол гутал зохиолоо, залаа зохиолоо. Ингээд Монгол хөгжиж ийн гэдэг байна. Нэгдүгээр, хоёрдугаар ингээд 50 сайн зүйлээ бүр ингээд ширхэг дараалал ярих юм бол би танаас бүр их тайлбарлаж ярьж өгч болж байна. Одоо яг бидэнд хэрэгтэй баг. Монгол үндэсний бүгд хэрэгтэй байгаа гол шинж. За үндэсний бүгд хамгийн эхлээд аюулгүй ажиллагаанд хангалттай байдаг. Монгол бүгд чинь төлөө төлөвлөгөөний уналтаар аюулгүй ажиллагаанд хангаж идэг. Гэтэл тэрийг багалж ороод барьж байгаа татаад унах нь гэдэг нь хүний аймнаас эрүүл мэндэд нэгдүгээр сөрөг нөлөөтэй. Хоёрдугаар бүхий өргөө байгууллагатаа бетон тутагчаад бетон дээр хийлтээсэд бетон дээр Монгол хүнийг унгаж байгаа байхгүй юу. Тэгэхээр би юу гэж юм гэхээр бетоны ард одоо зөөлөн ийм эрдэнэ зориултын жирэг байгаа ш. Тийм жирэг хийгээд дээр нь хевсэл дэвсчихэд нэгдүгээр намалцахгүй нэгдүгээр нь талбайтай ойролцоо авах юм шаардлагатай. Спортын ордонд яагаад бол харуулмаар байна. Энэ барилдаад ам бай оноолтой амлж гараагүй байгаа байхгүй. Оноолтод чаар түлээгүй. Өдөө 27 онд үлдсэн би их маш их харамсалтай. Тэгээд гард харцаг цол гэдэг ямар цол байдаг гэдэг чинь. Гард харцаг гэдэг цол байна шүү дээ.